Мэн чин хэн чин хэн болохог чин хотоос илүү хөдөө мэн над илүү зөөх чин хүүхэн мөхөн тэ биш хонтой бүжин чаачаа хөдөөний хөдөө болно ля ли ли ля ля өнөр бичлэг гэж байна. За минь сайн байцгаана уу, тэгэхээр өнөөдөр бол 2026 оны 6 сарын 9-ний өдөр. Тэгээд яг ямар утга учиртай өдөр вэ гэх юм болвол бид бүхний маш сайн мэдэх "Зүгээр сонс" дууны маань нэг жилээ төхөөж байгаа маа. Тэгээд нэг жил гэдэг ямар хурдан юм бэ те. Тэгээд энэ нэг жилийн хугацаанд миний дуу маань ийм их хандалттай болсон байна. Тэгээд та нартаа маш их баярлалаа. Та нар байгааг бол мэдээж би ингээд сууж явахгүй байх. Тэгээд хамгийн гол зүйл нь юу вэ гэх юм бол энэ зун та бүхэнд 21 настай 210 мянган дагагч хүрж байгаа хончин лавга маш сонирхолтой бичлэгүүдийг хүргэх болно гэдгийг баттайгаар хэлье. Тэгээд юу хэлэх чилаа, нэг үг мартсан байна. Аа, тий. Зүгээр үз, тун удахгүй. Яй.